Эй, сайн байцгаана уу? Намайг Бадраа гэдэг. Өнөөдөр та бүхэндээ Red Sniper буюу цагаан загсаар хэрхэн хол хийх зүйлээ ангид өнөөдрийн хоолнд маань цагаан загас буюу англиар Red Sniper, tomato sauce, лойсны сүмс, буца буюу spinach, цагаан мөг буюу shiitake mushroom, and үрлэн помидор, garlic буюу sorbus, parsley, and whipped cream буюу өтгөн крем гарч байгаа маа. Амун хачирд болох удаан шаар чимжөө болон лип буюу ногоон бүдүүн ногоон сүмдөн өндөг spinach хөтлөө ингээд хаасан дээр бич үү. Тэгээ өөрсдөө дураараа ямар ч хамаагүй хэлбэр хэрчиж болно. Ингээд хэрчлээ. Багцхан гал дээр хүчтэй гал дээр болохгүй. Халаа хэлбэр өөрчлөж байна. Өөрчлөж болохгүй. Хоёр тат их сайхан шарлуулд өгөх хэрэгтэй. Амт чимжөө. Андрей өөрсдөө яг яаж ямар хэлбэрээр хчмээр нь тэрхүүр нь хчих болно. Тэ. Ногоон сонгон. Аа жоох. Үчи. Маск. Гурамгийн тос. Өндөг. Тэр халан давс. Тэгээ фотогоо хийчих. Цус сой соус хаах гэж байгаа юм зүгээр. Тарайга удаа чи кабай. Овоо шахшуу гэдэг. Хоёрын 60 грамм. Нэг хүнс сервис. Ки вой. Мас. Бэби буца. Түгрэм сүнхэн. Baby spinach буюу мэлх буцаагаар загсаа. За энэ дэрэг capers буюу энэ их гоё амт орулж өгнө. Өөрө их тийм эсвэл тийм савар амттай баг зэрэг parsley гэдэг юм. Ол хаса өрнөс чимэлхийн тул тийм ээ. За ингэж миний юусоо шарсан цагаан загс буюу шарсан үлэрцтэй бэрхэн боллоо.